Монголын үндэсний олон нийтийн телевизийн туршилтын журмаар хүргэж байсан 2 дахь нэвтрүүлэг нь 1967 оны 7 дугаар сарын 11-ээс 12-ны улсын Баяр Цэнгэл наадмын 46 дахь жилийн ойг болол өглөөний 8 цаг 30 минутаас хойш шууд дамжуулан бас хүргэж байсан юм байна. Мөн 15 цагаас үндэсний төв цэнгэлд хүрээлэнгээс Монгол бүхийн барилдааны бол дамжуулсан байгаа. За 12-ны өдөр ч гэсэн бүхийн барилдааны бүр их хэрэн дамжуулсан юм түүхтэй. Ардын усгын 103 жилийн ойн 57 жилиг бол Монголын үндэсний олон нийтийн телевиз бол дамжуулан үзэгч олондоо хүргэж байжээ. За энэ хүү 103 жилийн цаг хугацаанд бол нийт 25 улсын аврах цолтнууд төрсэн байдаг. 2012 онд бол аймгийн арслан цолтой байжгаад улсын арслан цол руу дэвшиж чадсан бүх бол бүрэн төгс авраг байдаг. За 21 онд бол дахин төрүүлж аврах цолын бол эзэн болсон байдаг. Ингээд эрхэм сайхан хүндтэй Монгол өмнөрөө хүндлэгдсэн Монгол улсын авраг бүрэн төгстэй манай хөтлөгч Эрхэнбаяр Хургаан нар одоо ярилцах болно. Ингээд хамтдаа хүлээн авч үзье. За туураг тусгаар бүрэн эрэхт Монгол улсын үндэсний өв соёл шингээсэн төрийн наадмыг бид өхөн зохион байгуулаад 103 жил болсон байна. Тэр дундаа үзэгчтэй Монгол улсынхаа одоо тусгаар ертөнцийн бүрэн эрэхт болсон үндэсний их баяр наадмыг дамжуулаад 57 жилийн хугацаа үссэн. Ийм ч үүднээсээ бид өхөн за Монгол үндэснийхаа баяр наадамтай холбоотойгоор тэр дундаа Монгол улсынхаа аврагуудаас төлөөлөл болгож энэ өглөө бас өрсөн байгаа. За ингээд Монгол улсын авраг бүрэн төгсөнд сайхан намар цагийн өглөөний мэнд төргий. Сайхан амарсан уу та? За баярлалаа та бүхэндээ. Монгол телевизийн 57 жилийн ойн баярын мэндийг нийт үзэгчдийн мэндээ бас хүргье. Тэгээд энэ сайхан өглөө бас намайг урьж энэ сайхан нэвтрүүлэгтээ оролцуулж байгаад маш их баярлж байна. За баярлалаа. За энэ зууны хугацаанд бол одоо зуны олон одоо тохиолсон ийм онцлог жил байлаа. Энэ жил таны хувьд бол их бэлтгэл сургалтыг сайтай байсан баг. Телевиз үзсэн үзэгчид бол за энэ жилийн наадмуудад бол бүрэн төгс аврагын бэлтгэл сургалт үнэхээр сайнгагдсан байна гэдгийг ийм л хүлээлттэй зун цаг өнгөрлөө шүү дээ. Тийм ээ. Энэ жилийнхаа бас барилдааныхаа цаг үеэс үзэгчтэйгээ хаалцах юм бол. Тэгэлгүй яах вэ? Тэгэл одоо ер нь төрийн наадамд 2 дахь төрүүллээ. Анх 12 он төрүүлснээс хойш 10 хэдэн жил барилдаж байна. Тэгэхээр л яг олон төрний хүлээлт байна те. Хэдэн жил сайхан зорж барилдаж энэ Монгол төвнээ бүхтэй хайртай сайхан ард түмнээ сайхан баясгахыг гэсэн зорилготой барилдаж байна да. Тэгээд энэ жилийн бэлтгэл бол бас сайхан болсон. Яг хүсэж зорж ирсний дагуу маань бэлтгэл минь сайхан хангагдаж Монгол төрийнхөө наадамд 7 давж өгөрлөө. Мөн дэрнээс гадна нилээдгүй олон аймаг сумор нутгийн ой хисж барилдлаа. Тэглүү ах наадмын дараа намраа гэдэг. Жилийн наадмын сонь сайхныг бүтэн жил ярьсаар дараагийн наадамтайгаа бид залгадаг шүү те. Ер нь та одоо ингэ бодоход хамгийн юм дорсомжтой өрн наадам гэвэл аль жилийн наадмыг хэлэх вэ? Анх 2012 онд аймгийн арслангаас шүү төрүүлж илээ. Үсний наадам. 100 жилийн хугацаанд 4 бүх төрүүлсэн байдаг. 4 дэх хүн бий байгаа. Тэгээ яг би циклийн аваад үзэхээр 25 жилд нэг удаа залуу бүх төрүүлжсэн ийм цикл гарч ирж байгаа. Тэгээ яг хоо энд бол Төвдөн дорж авраг төрүүлжсэн, Шарвын Батцуур авраг төрүүлжсэн, Мөнгөн мөртөө оргодл гээд арслан төрүүлжсэн. Тэгээ дөрөвдөх нь бий болоод энэ сайхан Монголын том үндэсний өв соёлын те бас төвх болоод явж байгаа да. Бас том буян заяа юмудаа гэж бэлгшээж баярлж явдаг юм да. Одоо телевиз үзэж байгаа үзэгчид за энэ жил магадгүй бүрэн төгс аврах бүрэн Монгол төслөө хэрхэн хэрэгжүүлэх бол олон одоо аймагуудад, залуучуудад, гэр бүлүүдэд амьдрах орчин, ажлын байргаар маш олон зүйлийг бас залууныхоо хуваар ингээд санаачлаад хэрэгжүүлж байгаа. Энийг бол одоо үзэгчид их хүлээдэг болсон шүү дээ. Тийм учраас энэ төсөл маань хэрхэн яаж үргэлжилж байна? Хичнээн одоо аймагуудаар хичнээн одоо хүмүүсийг гэр бүлтэй одоо орон байртай болгосон байна. Хүн хүнд нэг амьдрах өнцөг гэж байдаг гэж би өвдө боддог. Тэгээ яг миний амьдрах өнцөг бол сайхан барилдана. Энэ бол миний үнсэн ажил. Энийхээ хажуугаар бас нийгэм рүүгээ ч гэсэн бас сайхан ажил хийгээд энээсээ би өөрөө ч гэсэн маш гоё эрч хүч энерги авдаг. Би өөрөө энд аягүй тийм дурлаж хийдэг ажил маань байгаа. Тэгээд бүрэн Монгол төсөл эхлэхээс өмнө ч гэсэн маш их юм ажил хуваараа ингэ санаачлаад хийгээд яваад байдаг гэсэн. Тэгээд яагаад бүрэн Монгол төсөл эхэлсэн бэ гэхээр 2021 онд Нөв наадам гээд
Монгол төрийн наадам анх тасарч ялээ те. Энэ бүгдийг үндэслээд магнаж явж байгаа хүний хувьд за нийгэм рүүгээ ч ихсэн ажил хийж явах хэрэгтэй байна. Энийг бас олон түмэнд хүргэж явах хэрэгтэй байна гэдэг байдлаар анх бүрэн Монгол төслийг эхлүүлээд дээр нь спорт бол эв нэгдлийн бэлэг тэмдэг байдаг. Одоо дээр үед хуучин цагт яадаг байсан юм бэ гэхээр дайн байлдаанд явж ирээд ялж ирээд баяр баясгалж бөхөө барилддаг, дуугаа дуулдаг, ингэж хөгжиж цэнгдэг энэ сайхан наадам. Сүүлийн үед утга агуулгын жаахан алдагдаад байх тийм янз орхоор нь бүрэн Монгол төслөөр нэг ч гэсэн ажил хийж энд бас цаслаа өргөе өөрийн гэсэн хувь нэмрээ оруулах гэдэг байдлаар бүрэн Монгол төсөл гэж хэрэгжүүлээд нэрээ ч гэсэн бүрэн Монгол гэж өгөөд 21 аймгийг тойрсон. Одоо би чинь ганц Увс аймгийн авраг биш шүү дээ тий. Тэгэхээр аль ч аймаг аль ч суманд бөхөөд эдэлдэг ард түмэн хүндэтгээд хүлээгээд сууж идэг. Тэгэхээр 21 аймгийг хамарч 21 зараа залуу гэр бүлийг сонгож манай төсөл маань 2 жилийн хугацаанд би ч одоо 60 гаруй хоног гэрте орлого Монгол орноо тойрлоо. Тэгэхээр яг гоо энэ нийгэм ажил хийж байхад бол бэрхшээл бол зөндөө л байдаг. Гэхдээ хүн энэ нийгэмд зүгээр амар тайвныг харж одоо тий амьдрахаас илүү хөгждөг бишгийг зорж ирдэг юм болов уу гэд би хувьдаа боддгийг. Тийм болохоор олон түмний маш их тийм хүлээлт уур амьсгалаас цэнийг авч ирчгүч авч 21 аймгээ тойрсон. За 21 аймгаар тойроо төсөл маань ингээд дуусч байгаа мó гэж олон хүмүүс бас харин дээ асууж байсан. Тэгэхээр энэ төсөл дуусна гэж байхгүй. Би байгаа цагт үргэлжлээл яваад байна. Ямар нэг хэлбэрээр. Тэгээд дараа жил Увс аймгийн давс сумын 100 жилийн ой болох юм. Тэгээд би ч бас сая 10 гаруй аймаг орнд сум орнотгийн 100 жилийн ойд оролцлоо. Энэ бүгдээс бас анализ дүгнэлт хийж байгаад давс сумынхаа төв талбайд 3.5 га газар сум орнотгийн засаг дарга, засаг захиргаа удирдлагууд санал тавиад хамтарч хэрэгжүүлэхээр ийм 3.5 га газар ижбүрэн цэцэрлэг түрээлэн хийхээр зураг төслөн гараад ингээд үргэлжлээ явж байна. Яагаад цэцэрлэг түрээлэн хийх болсон юм бэ гэдэг байдлаар одоо хүмүүс асуух бах те. Тэгэхээр хөдөө орнуудад залуучууд маань тогтохгүй байна, дөрвж байна, нутаг эзгүүч байна гэж хүмүүс их ярьдаг те. Яг орчин нөхцөл төр очиод амьдрахад тавтахтай орчин байдгүй. Тэрнээс болж залуучууд бас ажлын байр тавтахтай орчноо бодож хөгжил дэвшил барьсан одоо хот аймаг сум сөөрөнгө бараадаг. Тэгэхээр бидний зорж байгаа ажил болохоор эхний ээлжийн сум орнуудад тавтахтай орчныг бий болгохыг гэдэг байдлаар одоо ерөнхий зураглалан гараад тэн дээр 5000 орчим мод хэрэгдэх юм. Мод ногоон байгууламж хийгдэж байгааг нь учир нь одоо цөлжилт дэлхийн $10 л гээл 900 өнцөг хэрэгдэж байгаа тий. Тэгэхээр ногоон байгууламж нэг ч гэсэн бас бүтээж явах нь хэрэгтэй. Одоо төрийн тэргийн хүртэл тэрбум мод гээл санаачлаад явж байна. Тэгэхээр энд ч гэсэн бас цөч нэмий гэдэг байдлаар мөн залуучуудын спортын орчин, ахмад үеийн биеийн жилээ гаргах орчин, хүүхдүүдийн одоо оюунаа нээх орчин энэ бүгдийг нэгтгэхэд мөнгө онс гэдэг нэртэй цэцэрлэг түрээлэн нээж байгаа. Ямар гоё нэртэй юм бэ мөнгө онс гэдэг тий. Яагаад мөнгө онс гэдэг нэртэй вэ гэхээр Увс аймгийн давс сум их онцлог сум л да. Монгол төрийг 44 жилд үзэрсэн Маршал Юмжаагийн Цэтэнбал гэж хүн байгаа. Монгол төрийн сангийн 4 сайд төрсөн ийм нутаг. Өлзитийн Бадрах гэж анхны сангийн сайд байсан. Цэнди Молом гэж сангийн сайд байсан. Манай Мөнгө Арслангийн ах нь. Манай Юмжаагийн Цэтэнбал өөрөө сангийн сайд хүн байсан. Одоо энэ Чимтийн Хөрлбаатаргаа гэдэг ингээд 4 сангийн сайд төрсэн нутаг бас байдгүй юм бэлээ. Эрдэмтэн мэргэд бол бас маш их төрсэн юм нутаг. Тэгээд Арслан багшийнхаа нэрээр мөнхчүүлж ийм цэцэрлэг түрээлэн нээгээд хуучлын ярьдгаар Мөнгө Арслан мөнгө онс гэдэг нэртэй байсан гэж ярьдгийг. Тэгээд төрхтөн дээр молом сайдын ээж Цэнд гэж хөгшин зүүдэлсэн гэсэн. Алтан онс мөнгө онс хоёр болж авч яах гэж зүүдлээд мөнгө онсоор цааш тайлж яах гэж зүүдлээд тэгээд хүү гараад мөнгө онс гэдэг нэр өгчээсэн гээд. Тэгээ манай Мөнгө Арслан чи өөрөө эрдэмтэн хүн байсан. Оросоос ийм харандаа шиг хус авчирч Монголд нутагшуулаад
одоо энэ ботаникийн цэцэрлэг төрөлөнд ийм төгөл болцсон. Мөн хусны шин сорт нэгээд мөн ботаникийн цэцэрлэг төрөлөнд бас нэг ийм төгөл болцсон. Ийм байдгийн байна. Тэгэхээр яг давс сумын дээр орчинд хусан төгөл, улиасан төглийг авчиж утгшуулах. Тим ийм зорилготой мөнгө онс гэдэг нэртэй онсон хэлбэрийн цэцэрлэг төрөлн бүх юм онс тайлж явна гэсэн үг. Маш их тийм бэлгшээлтэй, сонирхолтой, үүхтэй тэр дундаа телевиз үзэгчид одоо спортын салбарт, соёл урлагийн салбарт манлайлалтай, тэмүүлэлтэй байгаа олон залуучууд өөрөө өөрсдийнхөө төржилсөн нутаг болсондаа бас ийм санал санаачлуудыг бас хийж хэрэгжүүлэхийн одоо бөөхөө болж төрүүлж манлайлж ажиллаж байгаа танд бол олон одоо сайхан ирсвчтэй залуусынхаа өмнөөс баярлалаа гэж талархал дэвшүүлээ. Тэгээд олон хүмүүсээс энэ үлгэр дуурайлыг бий болгож аваасаа ер нь магадгүй яг энэ ажил дээр бас хамтран оролцсон таны индустрийн ажлуудыг одоо өөрийнхөө боломж болцоогоор дэмжиж туслах гэсэн бас олон залуучууд байгаа бах тийм ээ. Тэглэгээ яг манай давс сумын залуучууд нэг бидний үеийн нэг хэсэг мундаг залуучууд бий. Дандаа ингэж нэгдэж юм хийж одоо ер нь монголчууд нэгдвэл ямар хүчтэй вэ гэдгийг бас нэг тий харуулж байгаа энэ шилдэг сайхан залуучууд бий. Тэгээд энэ цэцэрлэг төрөлийг хийх гэхээр энэ бүрэн төгс яас их мөнгөтэй юм бэ. Бараг мөнгө өрж чадаад тэнд юм хийгээд байна гэдэг байдлаар нөө сөрөгтөл болсон гэж харж байна. Тэгэхээр яаж яах вэ гэхээр ямарваа нэгэн юм хийхэд бол энэ би ганцаараа барахгүй энэ том юм. Тэгэхээр яаж яах вэ гэхээр давс сумын ард иргэдэд одоо хүн бол гар бие оролцоод энэ цэцэрлэг төрөлийг бий болно. Саяхан би 8 сарын 16-нд давс суманд шавын тавиад ирлээ дээ. Тэгээд эхлэхэд нутгийн ард иргэд бүр 70-80 настай хөгшин хүртэл энд чинь би л гар бие оролцсон шүү гэдэг байдлаар ярьж явах жишээний бас манай давс сумын гавьяа төрөлхчин Дэмбэрэл гэдэг ах байдیں۔ Би бас өчтөрхөн ингээл ярьж яхад үгүй ийм юмд одоо бид нар гар бие оролцоход өөр юунд гар бие оролцох юм бэ? Наадах чинь хэдүүлээ бөөнд нэгдчил хийх юм шиг байх юм дөө. Голон 100 жилийнхаа өмнө одоо бид нар яг энэ зураг төслийн дагуу ийм сайхан юм санаачилж байгаа юм чинь би болгоо сууж яхад үнэхээр бахархмаар сайхан байна. Би ч гэсэн барилгын хүн энд бас гар бие оролцоход бэлэн байна гэж ингээд ярих чих жишээний ингээ маш олон хүмүүсийн одоо нэгдэл тунд энэ цэцэрлэг төрөл нь бий болох юм аа. Би бол зөвхөн санаачлагч тэдий ингээд явж байгаа. Баяр хүргээ те түүчэн болоод ингэж явж байгаад баярлаа гэдэг үгийг хэлсэн хүнээсээ илүү сонссон хүнээр илүү их баярлдаг юм шиг. Тэгэхээр энэ чин сэтгэлээсээ хүмүүсийн хэлсэн баярлаа гэдэг үгний тухайд та юу хэлэх вэ? Гэхдээ тэглгүй явах үү. Одоо нэг энерги гэж юм байдаг те. Тэгээд хүн сайхан сэтгэл төрүүлж хүнд одоо те өргөлж ингэж нэг энерги өгөх нь тэр үгний хамгийн гол үг нь бол баярлалаа юм болов уу гэж боддоо шүү дээ.